Шар хамх шиг толгод зээгэлсэн говь байдаг юм. Шанд бараацсан торгоны хээ шиг сум байдаг юм. Шагналхан хээний өнцөг шиг жижигхэн байшинд хоршоо байдаг юм. Шагайн тойром шиг хашаандаа намхан дэрэм гурил үүрдэг юм аа. Дэрэм гэрээсээ гарахад үүр цайдаг байсан. Дэлгүүр дээрээ очиход нар гардаг байсан. Дэлхийн үнэхлэсэн хярванаар дүнсээ уулзвал алхам бүхий эсхийн гурилан үүрэхэд нь бүгд найрамдах улсын төрийн дуулал эгшиглэнэ. Нар өглөө дэрэм гурав насаараа ингэж л учирсан. Цэцвангийн хошууны хүний ганц хүү юм гэнэ лээ. Цэцэгт хярааны дээсэнд харуул зогсож байсан юм гэнэ лээ. Цэвэл толгор гэгчтэй залуудаа өнжиж хонж явсан юм гэнэ лээ. Цэргийн дарга дагаад явчихаар нь өөртөө гомдсон юм гэнэ лээ. Холын хол сумнаас өнчнийг авч үрчилсэн. Хоршаанх байгуулахад өөрөн элссэн дэрмийг дүүрэн бэхтэй шинэчсэн шинэ нэгэн мэддэггүй юм аа. Дурдан гологдсон гоёлтой цэргийн наадам таньдаггүй юм аа. Гэхдээ цавдар гоё хон хоймор бол хиймор нь явсан дэрэм. Цав гүгсэн халуун дан бол салхин явсан дэрэм. Өргөмөл ганцхан охинтон бол ичийн явсан дэрэм. Өрөөл ухаарахгүй тавиландаан бол эзэн явсан дэрмээ. Дэрмийн төсөлдсөн нэгдэл 60 жилийн тэмдэглэж байхад дээлэнд солиогүй өвгөн жаахан гэрте халуунтай байсан. Хоршоо, холбоо, хөлөө гурвыг хорвоо хэмээн тууцсан гутал нь зуухныхаа дэргэд төрийгээ даахгүй зулгаараа санаа алдах шиг гунигтай байсан. Хугацаагаар авсан одонгууд хурандаагийн цээжин дэрж эхэлдэж болсон юм. Үнэнд эцсэн дэрмийн энгэр дээр үгүйдээ ганц нь гялайх нь яагаа вэ? Магтъя гэж магтаагүй. Манай сумынхан мартдаггүй юм. Өрөвдөе гэж өрөвдөөгүй. Өөрөө бодогдоод болдоггүй юм. Шар хамх шиг толгод зээгэлсэн говь байдаг юм. Шанд бараацсан торгоны хээ шиг сум байдаг юм. Шаглаалхан хэний өнцөг шиг жижигхэн байшинд хоршоо байдаг юм. Шагайн тойром шиг хашаандаа намхан дэрэм гурил үүрдэг юм аа. Буман шуутай гурил үүрсэн ч аз заяа минь гэж бодсон хоршооны дэрэм бууж хөдлөх цоохор замбуулинг алтан ширээ минь гэж залбирсан хорвоогийн дэрмээ. Дэрэм гэрээсээ гарахад үүр цайдаг байсан. Дэлгүүр дээр очиход нар гардаг байсан.